Монгол Улсын уран амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөллийг хамгийн их амсч байгаа орнуудын нэгэ гэж Нэгдсэн Улсын байгууллага тодорхойлж байгаа. За, учир нь манай улсын агаарын температур сүүлийн 80 жилийн байдлаар 2.5 хэмээр нэмэгдэж, нийт газар нутгийн 76% нь цөлжсөнтэй холбоотой юм. Хэрэв уран амьсгалын өөрчлөлт энэ хэвээрээ үргэлжлэх юм бол ямар үр дүн бидний хүлээж байгаа талаар сэтгүүлч Эрэнцэн Ханд өнөөдөр тодорхой мэдээллийг үзэж та бүхэнд хүргэх болно. Оройн төргийн Эрэнцэн Ханд. Оройн төргийн. Хэрэв бид ойрын 10 жилд уран амьсгалын өөрчлөлтийн эсрэг дорвитой арга хэмжээ авахгүй бол бидний ер нь ямар үр дүн хүлээж байгаа вэ? Тэгэхээр яг энэ талаар бол байгаль орчин ажилчдын яамнаас судалгаа гаргасан байна. Тэгэхээр дараах судалгааг та бүхэнд дэлгэцнээс харуулъя гэж бодож байна. За, 2030 он хүртэл манай Монгол улс уран амьсгалын өөрчлөлтийн эсрэг дорвитой арга хэмжээ авахгүй бол Монгол улсын нийт цэвдэг 25% буурах үзүүлэлт гарсан. За, мөн манай орны нийт ойн сангийн 50% нь устдах эрсдэлтэй гэсэн ийм судалгаа байна. За, өнөөдрийн байдлаар бол манай улсын нийт газар нутгийн 7.8% нь бол ойн сан байдаг. Энэ сан улам багасна гэсэн үг. Тэгэхээр дэлхийн улс орнууд эхнээсээ уур амьсгалын өөрчлөлтөд одоо арга хэмжээ авч эхэлсэн. Жишээлбэл Япон улс гэхэд 2030 он гэхэд хүлэмжийнхээ ялгарлыг одоо тэглэх ийм зорилтыг тавьсан байгаа. За, тэгвэл манай Монгол улсын хувьд ямар зорилтыг тавьж байгаа вэ гэдэг асуулаар бид байгаль орчин ажилчлалын сайдаас тодруулга авсан юм а. Монгол улсын засгийн газрын мөрөөд хөтөлбөрт орсон 2024 он одоо мөн одоо Монгол улсын ерөнхийлөгчийн саналсан дээр бомод үндэсний хөдөлгөөний үрэнд бол 2030 он хүртэл Монгол улс хүлэмжийн хий ялгарлыг 22.7% хүртэл бууруулна гэдэг ийм зорилт авсан байна. 2030 он хүртэл тэрбумад үндэсний хөдөлгөөний үрэнд бид нар хүлэмжийн ялгарлыг сааруулах, цэрэг хүчин үчиг нэмэгдүүлэх, мөн одоо аль болох энэ шинээр баригдах орон сууц болон иргэдийн амьдрах орон байрны хувьд бол бид нар аль болох хайбрид, аль болох одоо нүүрс төлөхгүй цахилгаан арчин хүчийг өөрөөсөө үйлдвэрлэх ийм боломжтой. За, Монгол улсад нийтдээ 8 аймаг ийм газар нутаг бол хүчтэй цөлжиж байгаа гэдэг мэдээллийг та бүхэнд бас үзүүлье. Өөрөөр хэлэх юм бол ихэвчлэн говийн одоо бүс нутгаар байна. Гов Алтай, Өвөр Ханга, Баяа Хонгор, Өмнө Говь, Дорно Говь зэрэг энэ одоо шараар тэмдэглэсэн хэсгүүд Монгол улсад хамгийн хүчтэй цөлжилтөд өртөж, газрын доройтод өртөж байгаа ийм аймагуд байгаа. Тэгэхээр эдгээр аймагуд за мөн цаашлаад Хангаан бүсийн аймагуд уран амьсгалын өөрчлөлт болон энэ цөлжилттэй тэмцэхэд удирдлагууд гараа өмхөд одоо зүгээр сууж болохгүй юм. Тиймээс ямар хөтөлбөр дэвшүүлж ямар ажлуудыг орон нутгаар хийж байгаа вэ гэдэг талаар дараах аймгийн засаг дарга нар тайлбар өгсөн юм а. Энэ уран амьсгалын өөрчлөлтөнд дараагийн нэг хамгийн чухал анхаарал хандуулах зүйл бол хүлэмжийн хий. Тэр хотын хүмүүсийн энэ хүлэмжийн хийг бүрдүүлж байгаа агаарын тоолгыг өнгөрсөн онд явуулсан. За, яг одоогоос 10 жилийн өмнөх тооноос даруй одоо 30-40% буурсан юм үдэ гаргасан сайн үзүүлэлт. Энийний үр дүн юу вэ гэхээр өнгөрсөн 10 жилийн хугацаанд хотын дотор одоо энэ гэр оролтын зорилтоор иргэдэд газар олохыг хориглосон хязгаарлалт шийдвэр гаргасан. Энэ шийдвэр өнөөдөр хүртэл мөрөөдөж байгаа. Өнөө буруутай үйл ажиллагаанаас болоод энэ дэлхийн цагаат цагуурт нь уран амьсгалд өөрчлөлт гарч байгаа. Энээс болоод иргэд хүн төрөлхтөнд өөртөө сөрөг нөлөөлөл байдс одоо юм аюул ирж байгаа гэдгийг хүмүүс болон ойлгох хэрэгтэй болсон байна. Тэр энэтэй холбоотойгоор дэлхийд одоо наад зах нь дулаан юм өрчим хүчийг үйлдвэрлэхэд нүүрсийг ашиглахгүй байх тухай, нүүрсийг ашиглах технологи болон энийг дэмжиж байгаа байгууллагыг санхүүжүүлэхгүй байх тухай шийдвэрүүд дэлхийн нийтэд гаргачихсан. Тэр энэтэй холбоотойгоор бас бид ч гэсэн цаашдаа улсынхаа хэмжээнд цаашлаад аймаг ч гэсэн одоо энэ цахилгаан эрчим хүчний болон дулааны асуудлаар шийдэхдээ энэ нүүрс биш одоо шинэ технологи, эко технологиг ашиглах нь заашгүй шаардлагатай байна гэдгийг ойлгож байгаа. Тэгэхээр энэ талаар ч гэсэн бид тодорхой хэмжээний судалгаануудыг хийгээд ингээд ажиллаж байгаа. Хог айдлын менежментээр нөлөөллийн ажлыг хийж байгаа. Ухаалаг хотын ажлын хүрээнд нэг ажил нь энэ байгаа. Чехостаа бас бид нэр одоо барилгын салбарт хамтарч ажиллаж байгаа. Чайхын Минип гэж бүгд Орхон аймагт орон сууцны хороол барьж байгаа. Бүхэн жил 7 дэд хөтөлбөр уулсруу зэрэгжүүлж байгаа. Үүний нэг нь болохоор цэмцгэр 70 зад гэсэн хөтөлбөр байгаа. За, энэ хөтөлбөр маань бол одоо тухайн хотынхоо одоо хогоо идэлийн менежмент, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх талаар төсөгдсөн байж байгаа. Мөн одоо төсвийнхөө тодорхой хувийн одоо тухайн жилдээ бас ногоон байгууламж байгуулах талаар зарцуулахаар иргэдийн хурлаар хэлцээд батлаад хэрэгжүүлж байгаа. За, манай улс хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахад л гэхэд ойролцоогоор 11.5 тэрбум Америк доллар шаардлагатай. За, энэ бол 2030 он хүртэл энэ асчлыг хийхэд одоо төсөөлсөн хөрөнгө гэдгийг байгаль орчин ажилчлалын яамнаас мэдээлж байгаа. За, тэгвэл ямар ямар салбарт нь хүлэмжийн хийг бууруулах гэж байгаа юм бэ гэвэл нийт төрөнд бол эрчим хүч, зам тээвэр, барилга гэсэн энэ салбарт бол хүлэмжийн хий ялгарлыг бууруулах ба уран амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд энэ салбаруудын үр оролцоог нэмэгдүүлэх талаар яригдж байна. За, уран амьсгалын өөрчлөлтөд манай улсад бол сүүлийн 80 жилийн байдлаар 2 агаарын температур 2.5 хэмээр нэмэгдсэн. За, энэ найдлыг бол цаашид нэмэхгүй байх
За мөн одоо хөдөлмжийн хий ялгарлаас үрдчлэн сэргийлэх зайлшгүй шаардлага үүсэт байна гэдгийг албаныхан хэлж байсан юм аа.